За сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдөр Коровын 180 сэрийн машины доод өндгөн тулгуурыг хэрхэн солих аргачлалыг зааж өгье. За доод өндгөн тулгуур солиход 17-гийн түлхүүр Торцов, 19-ийн түлхүүр Торцов, Бахь, гарах байхад гэрэн сольчихно. За одоо ингэ сольж эхлэе. За одоо хамгийн ихэнд шарнэр өндгөн тулгуур дээр богж байгаа шарнэрийн волтны түгжийг авна. За энэ түгжийг авчихна. За тэрнийхээ дараа 17-гийнхаа энэ болтыг тайлна. За ингээ шарнэрийнхаа болтыг суллаад гүйцэд тайлагдахаас өмнө шарнэраа энэ юунаас нь цогч гаргана, өндгөн тулгуураас мулталж гаргана гэсэн. За шарнэраа татлаад авчихна 17-гийн тулгуураар. Энийхээ доод өндгөн тулгуурны 2.19 болт байлаа. За доод өндгөн тулгуурныхаа 2.19 болтыг тайлъя. За доод өндгөн тулгуурны 2 болтыг тайлаад авсан. Одоо цаапнаас нь ингэ салгачна. За ингэснийхаа дараа энэ доод өндгөн тулгуурыг энэ гарн дээр боогдож байгаа болтны түгжийг нь суллана. За тэгээ энэ 19 болт байлаа. За энийг мөн ялгаагүй дотоод тайлж агаад хараад өргөөгөөд талталнаа. Цохоо судалчлаа одоо 19 болтод тайлаад. За өчнө өндгөн тулгуурын өндгөн тулгуур болчихж байна. За өндгөн тулгуур муутахаараа яадаг вэ гэхээр ерөнхийдөө машинд дуу чимээ их өгнө. Хоёрдугаарт мултрах унах маш их аюултай байдаг. Тэгэхээр муутсан үед нь яалтаас олж байгаараа гэсэн шүү. За энэ өндгөн тулгуурын хувьд бол муутаагүй киви өндгөн тулгуур байгаа. Өнөөдрийн бичлэгээр болохоор өндгөн тулгуурыг хэрхэн солих вэ гэдэг бичлэгийг явуулж байгаа учраас буцаагаад нэгэ болоо. За түрүүнийхээ дараалалаар нь буцаагаа боо. Өндгөн тулгуураа оглоод 19-ийн болтоор чангалж өгнө. За одоо түлхүүрээр чангалаад. За чангалсан одоо. За ингээд өгчээгээ хийгээд энэ болчихно гэсэн. За өндгөн тулгуур маань энэ дээр жигдүүлэгч хоногтой байдаг. Жигдүүлэгч хоногийн энд нь тааруулж чиглүүлээд энэ тулгуураа боона. За одоо өндгөн тулгуур 2 болтой уугаа чангалсан. Энийхээ дараа ширнээрээ боогод болж байна. Швэнийг өглөөд өнөөдөр Коровын 180 сэрийн автомашины доод өндгөн тулгуурыг хэрхэн солих аргачлалыг зааж өглөө. Гар дэвсээ явуулаа.